Эрүүл мэндийн салбарын эмч ажилчид 2 жил шахам нойр холох угаслан цар тахалтай тэмцэж байгаа. Гэсэн ч тэдний цалин урамшуулал огт нэмэгдээгүй. Хийж гүйцэтгэж байгаа ажилтай нь харьцуулахын аргагүй бага байгаа юм. За иймд төсөв хэлэлцэж байгаа энэ үед цалингийн нэмэгдлийг авч хэлэлцэх ёстой гэж үзэж байна. Халдварын тархалт нэмэгдсэн тоолботоор өрхи эрүүл мэндийн төвд үндсэндээ улаан бүс болсон. Өглөөний 8 цаг 30 минутаас орой 20 цаг хүртэл шинжилгээ авч эмийн багц олгож шаардлагатай иргэдэд утсаар зөвлөгөө мэдээлэл өгч байгаа. Энгийн үеэс ачаал нь 2-3 дахин нэмэгдсэн ч 650-800 мянган төгрөгийн цалин авчихмаа. Ингэснээр өрхи эрүүл мэндийн төвүүд дээр хүний нөөцийн дутагдал үүсчээ. 9-р сарын байдлаар 920 эмч 806 сувилагч оронтой дутуу байсан юм а. Хэрв цалин урамшууллын асуудлыг шийдвэрлэхгүй бол хүний нөөцийн асуудал цаашид улам бүр хүндэрч мэдхээр болжээ. Энэ салбаруудын хувьд бол цалин өс нь одоо сүүлийн 2 жилийн ковидын үед бол огт нэмэгдэж чадсангүй 50-70% одоо цалин авч хүнд нөхцөл ажиллаж байгаа гэдэг та бүхэн сайн мэднэ. Ялангуяа эрүүл мэндийн салбар гэдэг энэ улаан бүсэд ажиллаж байгаа хүмүүсийн цалин өсний нэмэгдлийг асуудал бас тодорхой хэмжээгээр нэмэгдэхгүй суултын хэлбэрээр одоо өргөжлөө тэнцлэн цаашаага улам хүндэрж байгаа боловсролын байгууллагын бас энэ цалингийн асуудал нэлээд хүнд байна. Цар тахлын улмаас ажлын ачаал нэмэгдсэн өөр нэг салбар нь боловсрал юм а. Танхим цахим гэсэн хосолсон хэлбэр хичээлэх болсноор ажлын ачаал нэмэгдсэн. Гэвч цалин хангамж нь мөн л нэмэгдээгүй юм а. Боловсролын салбарын үйлдвэрчний үйл холбооноос төсөв хэлтэж байгаа нь үед цалин урамшууллыг нэмэгдүүлэх асуудлыг хөндөхүүлжээ. Нийслэл Улаанбаатар хотын ухаам жил бүр 37 мянган хүнээр нэмэгдсээр байна. Тиймээс нийслэлийг чиглэсэн их нүүдлийг сааруулахгүй